Гэмт хэрэг гарсан тохиолдлуудыг судалж үзвэл 66 буюу 95% нь барилга угсралтын ажил хийж гүйцэтгэх явцад 3 буюу 5% нь хөдөлмөрийн дотоод журам зөрчснөөс үүдэлтэйгээр гарсан болох нь тогтоогджээ. Харин барилгын салбарт гарч буй нийт ослын 60 орчим хувь нь өргөх, зөөх, тоног төхөөрөмжийн бүрэн бус ажиллагаа, уналт нуралтаас 20 гаруй хувь нь хаалт хамгаалт хангалтгүйгээс 20 гаруй хувь нь аюулгүй ажиллагааны арга барилд хангалтгүй суралцсан хүчин зүйлээс шалтгаалж гарсан байна. За бидний хийсэн судалгаагаар бол ажил олгогч нь ажилтны ажлын байр болон үйлдвэрлэлийн орчны эрсдэлгүй байдлыг хангаж ажиллаагүй. За энэ талаар хариуцах албан тушаалтан байхгүй. За хариуцсан албан тушаалтан байгаа хэдий ч ажил үргээ бол хангалтгүй хэрэгжүүлсэн. За мөн ажил гүйцэтгэгч болон захиалагч байгууллагуудын хооронд бол хөдөлмөр хамгаалал аюулгүй байдлыг хэн хариуцах талаар тодорхой тусгайгүй орхигдуулсан зэрэгээс шалтгаалж тэмдэглэлийн гэмтэр үлдэгдэн гарсан байна. За барилга болон бусад үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа захиалагч болон ерөнхий гүйцэтгэгч тусгай гүйцэтгэгч компани нь хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн, стандарт шаардлагыг хангах, за болцсошгүй эрсдэл тохиолдолд өртөн сэглэл гарах хэмжээ авах, за хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн талаар харилцан хүлээх үүрэг хариуцлага тодорхой тусгасан бол гэрээ байгуулах ёстой. За гэрээнд бол үйлдвэрлэлийн осол, хурц хотлох, мэргэжлээс шалтгаалах өвчний улмаас ажилтнанд учирсан хохирлын нөхөн төлөх, ажилтны амнаас эрүүл мэндийн даатгалд хамруулах, за хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн чиглэлээр шаардагдах мөнгөн хөрөнгө зарлыг бол тодорхой тусгасан байхгүй шаарддаг.